1994 онд банкны дарга Насан Батын хүн амьны хэргийг санаж байна. Тийм ээ. Ээж юм нас сурхаас өмнө мөрдөж байсан хэрэг. Энэ Насан Батын хэрэгтэй холбогдуулж миний дүүг хилсэл цаарцалсан. Өчигдөрга. Би батгүй шүү. Харуул хэсэг настай хүүхэд. Гудамжинд утгалуулаад хэвтэж байсан хүн тусалсныхаа хариуд. Ингээд энэ хэргийг мөрдөгч Цэрэнсүх хяналтын прокурор нь намхай. Энэ чиний ээж юм. Бүх бэлдсэн материалуудыг устгаж шинээр хуурамч хавс тэрэг бүрдүүлсэн. Танай ээж мөрдөж байсан. Миний дүүг Рогч батлахын тулд бүх баримтуудыг цуглуулж эрчүүдийн мэдээллийг авч ирсэн. Мөрдөн байцхан явцад дүүгийнхээ хавц сэрэгтэй танилцж үзсэн. Тэр хавц сэрэгт дээр талигач Насан Батын хувцсан дээр өөр хүний цусны бүлэг өгдөрсөн. Энэ нь Бямсрынгийн цусны бүлэгтээ яг таарч байсан. Харамсалтай нь танай ээж нас барсны дараа тэр хавц тэрэг дотроос цусны талбарын шинжилгээг харьцуулсан баримт ор мөргөө алгуулсан. Шүүгдэгч ганц зэрэг танд хэлэх үг байна. Эрхэм шүүгч. Бидний танд өргөн барьсан энэ хэрэгүүдийг нотлох баримтуудыг олохын тулд би хайртай бүхнээсээ хаагдсан. Өнөөдөр энд миний дэлгэсэн хэрэгүүд нэг тийшээ шийдэгдсэн ч вэ? Шийдэгдээгүй ч вэ? Би алдсан бүхнийг эргүүлж авч чадахгүй. Хүчтэй хүч хөөгээддэг хорвоо. Энэ бохирцсан ертөнцид эгэл жирийн аавын хүүгүүд тэдний золиос болсоор л байна. Харин энэ бүхэн надаар тусаг. Би Алтан Соёмбот туугантай тангаргаан өргөсөн хуйлч юм. Өргөсөн тангаргаасан гурвалгүй сайн мөг дэнслэх гэж хичээж ажилласан. Гэвч би энд гимт итгэхэд болоод зогсож. Хуйлын нүдтэй хэрнээ сохор. Чихтэй хэрний дүлий эрх мэдлүүдэд үйлчлдэггүй тийм хууль битгий байгаасаа гэж хөсөж байна. Эрхэм шүүгч таны шийдвэрлэл өлтлөө. Шүүх хурлдаан завсралж байна.